та бүхний хөглөний амгланг айлтгая. А би нэг одоо ингээд сахилгаан хороо шүүхэн ерөнхий зөвлөлийн гишүүдийг нэлээд сонгож шалгалтаар сонгоно гэж байгаа. Энэ бол нэлээд одоо нааштай дэвшил болж байгаа. Би бас төрүүний стандартын өмнө бас үг асуу гэж хэлсэн. Би нэг юм асуух байдаг нь бол одоо манай энэ хуулийнхны дунд нэг гажиг гэдэг юм уу, нэг гажиг хөтөл бий болчиход байгаа. Тэр нь бол одоо нөгөө хуульчийн лиценз олгодог хуульчтай холбоо гэсэн нэг байгууллага, ганцхан байгууллага одоо лиценз зөвшөөрлийг олгодог. Үүнтэй холбоотойгоор ингээд шүүхийн байгууллага, прокурорын байгууллага, за сайжлахын бол одоо өмгөөлөгчөөр ажиллаж байгаа хүмүүсүүд маань ийм нүгөө хэлэх юм бол одоо бүгдээр нэг тал болцсон. Ингээд одоо шүүхийн хэрэг маргааныг шийдэхдээ энэ ардуудыг, иргэдийн эрх ашгийг одоо ностоо хохироодог. Ингээд өгсөн нэг үгээр хэлэх юм бол одоо хувилдаг гэж явж болохоор ийм гажууд л бий болсон, гажиг тогтолцоо бий болсон. Тийм учраас энийг одоо засах залруулах чиглэлээр бид нар одоо хичнээн нээлттэй сонсгол зохион байгуулад ингээд одоо муулуул буруу хайтлын хараавахаа гэдэг шиг ингээд их хурл дайр тавьшлуулж байгаа ч гэсэн энэний цаад одоо үг үндсийг нь бид нар харж энэ шүүхийн тухай хууль хэлсэж байгаа энэ үед энийг засалруулах чиглэлээр одоо анхаарал тавих хэрэгтэй байна гэдэг ийм саналыг би хэлэх гээд байгаа юм. Энэ талаар бололцоотой бол манай ажлын хэсгийн хүмүүсүүд маань тодорхой хариулт өгвөл энийг одоо хэрхэн өөрчлөн харж засалруулах чиглэлээр ямар одоо зүйл залтруулсан бай гэдгийг хэлж өгвөл их сайн байна. Баярлалаа. За, шинэ мандиат чагш. Дэмчин дэмжээгүй л үг.